Сайн байцгаана уу? Цагдаагийн ерөнхий газрын зөвшөөрөл үйлчилгээний төвтэй хамтран гадаад улсын жолоодох эрхийн үнэлэхийг Монгол улсын жолоодох эрхийн үнэлэхээр солих үйлчилгээг захимдсныг та мэдсэн үү? Тэгвэл Венийн конвенцийн гишүүн бус орноос олгогдсон үнэмлэхийг Монгол улсын жолоодох эрхийн үнэлэхээр солих үйлчилгээ. Венийн конвенцийн гишүүн орноос олгогдсон үнэмлэхийг Монгол улсын жолоодох эрхийн үнэлэхээр солих үйлчилгээ тус тус захимжлаа. Тус үйлчилгээг Монгол улсын иргэд болон гадаад улсын иргэд авах боломжтой. Захимаар хэрхэн үйлчилгээг авах вэ? Гадаад улсын иргэд E-Mongolia систем рүү өөрийн F регистрээр нэвтрэн хүсэл дэлгээх бөгөөд Венийн конвенцийн гишүүн бус орноос олгогдсон үнэмлэхтэй бол үйлчилгээний хүсэл зөвшөөрсөн тохиолдолд зөвшөөрөл үйлчилгээний төвөөс ирүүлсэн хуваарийн дагуу ирж дүрмийн шалгалт өгнө. Венийн конвенцийн гишүүн орноос олгогдсон үнэмлэхтэй бол заавал дүрмийн шалгалт өгөлгүйгээр Монгол улсын жолоодох эрхийн үнэмлэхийг авах боломжтой тул хүсэл дэлгээхэд л хангалттай. Захимаар шийдэд цагийн амны E-Mongolia.